2024 онд цэвэр ирчим хүчний салбарт зарцуулах нийт хөрөнгө оруулалтын хэмжээ 2.80 долларт хүрэх төлөвтэй байна. Тэгэхээр чухал ашигт малтмлын зах зээлийн энэхүү өнөөгийн трендийг ирчимжүүлж буй гол хүчин зүйлүүд нь юу юм бол? Цэвэр ирчим хүчний технологийн хөгжил хурдтай үргэлжилж байна. Ирчим хүчний үйлдвэрлэлж ирчимтэй өснө нэмэгдэж байгааг харж байна. Тухайлбал Хятад улс нарны ирчим хүчний технологиор дамжуулан ирчим хүчний нийлүүлэлтийг 45 гигаваттаар нэмэгдүүлээд байна. Түүнчлэн дулааны насос зэрэг цэвэр ирчим хүчний тоног төхөөрөмж мөн захилгаан автомашины борлуулалт ч өссөөр байгаа. 2024 оны эхний улиралд Хятад улсад захилгаан автомашины борлуулалт 25% мэдгдэхүйц өссөн нь бидний өнгөрсөн жилийн тооцоололтой таарсан дүн болсон. Харин эдгээр технологиор ирчим хүчийг үйлдвэрлэх, хувиргах үйл ажиллагаанд шаарддаг ашигт малтмлуудын хувьд уламжлалт ирчим хүч үйлдвэрлэхэд ашигладаг технологитой харьцуулахад нэлээд шинэ гэж хэлж болно. Тиймээс бидний зүгээс цаашид эрэлтний их хэмжээгээр нэмэгдэнэ гэж таамаглаж буй никель, кобальт, литий зэрэг чухал ашигт малтмлыг судалж байна. Жишээлбэл литийн эрэлт 2040 он гэхэд одоогийнхоос 9 дахин өснө гэсэн тооцоотой байна. Гэхдээ цахилгаан дамжуулалтад гол үр гүйцэтгэдэг зис зэрэг уламжлалт таварын зах зээлийн бүтээгдэхүүнийг мартаж болохгүй. Зисийн эрэлт богино болон дунд хугацаанд их хэмжээгээр нэмэгдэх төлөвтэй байна. Эдгээр ашигт малтмал бүгд цэвэр ирчим хүчний шилжилтэд гол үр гүйцэтгэнэ. Сүүлийн үед таварын зах зээлд гарч буй өөрчлөлтүүдийн гол шалтгааныг үүнтэй холбон харж байгаа. Нүрс төрөгчийн ялгарлыг цэвэр дүнгээр тэглэх зорилтод хүрэхийн тулд хэрэг хэмжээний чухал ашигт малтмал шаардлагатай бол? Ямар ашигт малтмлын тухай ярьж байгаагаас хамаарна. Зисийн өсөлтийг хуваар нь аваад үзвэл харьцангуй бага байх төлөвтэй. Харин хэмжээгээр нь аваад үзэх юм бол олборлож зах зээлд гаргах шаардлагатай олон сая тонн зисийн эрэлт байна. Харин бусад чухал ашигт малтмлын хувьд шаардлагатай хэмжээ нь харьцангуй бага байх төлөвтэй. Литий болон бусад газрын ховор элемент нь зис шиг аж үйлдвэрийн үндсэн металл биш. Тиймээс зах зээлийн эрэлтэд шаардлагатай хэмжээ нь бага хэмжээгээр л өсөх болов. Урьдчилсан тооцооллын хувьд жишээ татхад миний өмнө дурдсанчлан одоогоор улс орнууд Парисын хил зэрийн дагуу уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг тэмцэх зорилттой хүрэхэд литийн эрэлт 9 дахин өсөх төлөвтэй байгаа. So about the macro situation, like how have recent macro төвшөнд нь аваад үзвэл геополитикийн нөхцөл байдал чухал ашигт малтмлын салбарт хэрхэн нөлөөлж байна вэ? Мөн сүүлийн үед томоохон улс орнуудын эдийн засгийн бодлого чухал ашигт малтмлын эрэлт нийлүүлэлтэд ямар нөлөө үзүүлж байгаа гэж харж байгаа вэ? Ковидын жилүүдэд чухал ашигт малтмлын зах зээлд дасалдал үүсэх олон тохиолдлуудыг бид харсан. Үүнийг дагаад үнийн өсөлтийн дарамт ч нэмэгдсэн. Энэ нь чухал ашигт малтмал болон уулуурхай металлуудын зах зээлд ерөнхийд нь нэлээдэх дарамт дагуулсан. Үүнээс гадна зах зээлд эрэлт огцон өсөх хандлага ажиглагдсан. Мөн нөгөө талд зарим олборлогч компаниуд болон боловсруулах үйлдвэрүүд нийлүүлэлтийн хүчин чадлаа нэмэгдүүлэх нөөц боломжтой байгаа нь ажиглагдсан. Тиймээс сүүлийн үед эрэлт нийлүүлэлтийн тэнцэл үүсэж байна. Гэхдээ энэ бол зөвхөн богино хугацааны нөхцөл байдал. Одоогоор зах зээлд нийлүүлэлт тангалттай байгаа ч цэвэр ирчим хүчний технологийн хөгжил үргэлжилбэл эрэлт улам нэмэгдэж, зис тэргүүтэй хэд хэдэн тооны түүхий идүүдийн эрэлт нийлүүлэлтийн зөрүү үүсэж болзошгүй байна. Тэгвэл чухал ашигт малтмлын нийлүүлэлтийн сүлжээнд ямар томоохон сорилтууд тулгарч байгаа вэ? I think we have three challenges. One is the question of volume. Үүнд гурван гол сорилт байгаа гэж бодож байна. Эхнийх нь нийлүүлэлтийн хэмжээтэй холбоотой асуудал. Тодорхойлбол бид уур амьсгалын өөрчлөлтийг бууруулах зорилтуудаа хүрэхэд шаардлагатай хангалттай хэмжээний нийлүүлэлт хийж чадах уу гэдэг асуудал яригдана. Үүнийг дагаад уулуурхай салбарын хувьд төслүүдийн хүчин чадлаа нэмэгдүүлэх сорилт үүсэж байгаа. Энэ тал дээр нэлээд олон хязгаарлалтууд байна. Юунд түрүүнд хайгуулын үүргийг дуртахын зүйтэй. Шинэ орд газар тасралтгүй илрүүлэх хэрэгцээ шаардлага байгаа. Түүнчлэн төслийн үргэлжлэх хугацаатай холбоотой асуудал байна.
Эхний асуулт нь улс орхийн төслийг эхлүүлэхээс дуусгах хүртэл хэдийн хэмжээний хугацаа шаардлагатай вэ? Мэдээж анхдагч их үүсвэр болох уурхайгаас шууд нийлүүлэх боломжтой. Гэхдээ мөн дахин боловсруулалтын асуудал байна. Мэдээж уурхайгаас нийлүүлэх дарамтыг дахин боловсруулалтаар хөнгөвчилж болно. Гэхдээ ялангуяа технологи хөгжиж, түүхий идүүдийн агуулмж өөрчлөгдөж байгаа энэ цаг үед дахин боловсруулалтын төслүүд цаасан дээр бичигдсэн шигээ амжилттай хэрэгжиж чадах уу гэдг нь эргэлзээ дагуулж байгаа. Түүнчлэн уул уурхайн салбарт шинээр тулгарч буй хоёр өөр сорилт бий. Сая би эхнийхийг нь тайлбарллаа. Хоёр дахь сорилт нь нийлүүлэлтийн сүлжээний уян хатан байдалтай холбогдож байна. Дэлхийн улс орнуудын эдийн засаг өөр хоорондоо нарийн холбогдсон бөгөөд логистикийн асуудал болон урьдчилан тааварлашгүй үйл явдлууд зэрэг олон гадаад хүчин зүйлүүдэд өртөмтгий байна. Тэгвэл ийм нөхцөл байдалд цэвэр эрчим хүчний нийлүүлэлтийн сүлжээ хэр уян хатан байж чадах вэ гэдэг асуулт гарч ирнэ. Энэ бол уул уурхайн салбарт тулгарч байгаа хоёр дахь сорилт юм. Харин 3 дахь сорилтын хүрээнд доктортой байдлын асуудал яригдана. Уул уурхайн олборлтыг зөв зохицуулахгүй бол хүрээлэн буй орчин төдийгүй нийгмийн талбарт асар их сөрөг нөлөө үзүүлэх эрсдэлтэй байдаг. Тэгвэл энэ сөрөг нөлөөг хязгаарлаж зогсоох төслүүд зах зээлд гарч ирж чадах эсэх болон үйлчлүүлэгчид энэ төслүүдийг дэмжих санаачлага гаргах эсэх нь бас нэг асуудал болоод байна. Эдгээр нь чухал ашигт малтмлын нийлүүлэлтэд эх хідэн жилд тулгарах гол сорилтууд гэж би бодож байна. Мөнгөний урсгалын талаар та ямар бодолтой байна вэ? Дээлийн хөрөнгө оруулалтуудыг хэн гаргаж байна вэ? Уламжлалт уул уурхайн хөрөнгө оруулагчд уу эсвэл технологийн хөрөнгө оруулагчд уу? Хөрөнгө оруулалтын хувьд сүүлийн жилүүдэд тогтмол өсөж байна. Энэ онд таврын үн баг зэрэг буурсан ч өнгөрсөн оны хөрөнгө оруулалтын өсөлтийн чиг хандлага одоо ч үргэлжилсээр байгаа. Эдгээр хөрөнгө оруулалтын дийлэнх нь төслүүдэд зарцуулагдаж байгаа шүү дээ. Багахан хэсэг нь л зардал багтайч илүү эрсдэлтэй хайгуулын ажилд зарцуулагдаж байна. Эхний чиг хандлага бол энэ. Уурхайг хэн эзэмшиж хэн хөрөнгө оруулж байгаа тухайд бол харьцангуй төрөлцсөн дүр зурагтай. Олон жилийн түүхтэй уул уурхайн компаниуд байна. Европ компаниуд үүнд багтана. Европт олборлолт багч уул уурхайн төслүүдэд байнга хөрөнгө оруулсаар ирсэн уламжлалтай. Мөн тухайн улсын дотоодын хөрөнгө оруулагчид бий. Жишээ нь Латин Америкт үндэсний томоохон компаниуд нь дотоодын уурхайнуудтай хөрөнгө оруулдаг. Иймэрхүү жишээ хэд хэд бий. Мөн Хятад улс дотоодын уурхайнуудтай бас гадаадад их хэмжээний хөрөнгө оруулалт хийдэг. Үүнд Аргентинаас гадна Зимбабве тэргүүтэй Африкийн улсуудыг дурдж болох юм. Эдгээр улсад Хятадын уул уурхайн компаниуд их хэмжээний хөрөнгө оруулалт хийж байгаа. Тэгэхээр одоогийн хөрөнгө оруулалт санхүүжилтийн нөхцөл байдал гэвэл ийм байна. Нөгөөтэйгүүр баг зэрэг спекуляцтайгаар хөрөнгө оруулах шаардлагатай болдог эхний шатны олборлолт хайгуулын компаниудад ихэвчлэн Австрал, Канадын хөрөнгийн зах зээлээс хөрөнгө оруулалт орж ирж байгаа. Харин бүтээн байгуулалт болон олборлолтын үйл ажиллагааны эхлэх үед томоохон компаниуд л хөрөнгө оруулалт хийж байна. Монгол улс одоогоор зис литий олборлохын зэрэгцээ газрын ховор элементийн хайгуулын хөгжүүлэлтэд хөрөнгө оруулахар зорж байна. Энэ салбарт чиглэсэн хөрөнгө оруулалтын хувьд нэн тэргуунд анхаарах зүйл нь юу юм бол мөн хэрэг хэмжээний хөрөнгө шаардлагадах вэ? I think it would be hard to say exactly what would be the amount to build. Монгол одоогоор газрын ховор элементийн уурхай барихад хэр хэмжээний хөрөнгө оруулалт шаардлагатайг тодорхой хэлэх хэцүү баг. Гэхдээ үүн дээр хідэн зүйл дурдмаар байна. Нэгдүгээрт гэвэл таврын зах зээлүүд дээр Монгол улсын эзлэх байр суурь. Та зис литийг дурдсан нь зөв гэж харж байна. Ялангуяа зис их чухал. Одоогоор Монгол улсын литийн олборлолт Австрал, Чили, Аргентин бүгд найрамдах хятад ард улс зэрэг томоохон олборлогч орнуудтай харьцуулахад дөнгөж ихний шатанд яваа. Гэхдээ Монгол улсад нийлүүлэлтийн сүлжээгээ төрөлжүүлэх чиглэлд томоохон төслүүд хэрэгжүүлэх ашиг сонирхол бий. Харин шаардлагадах хөрөнгө мөнгийг тодорхой хэлэхэд хэцүү байна. For policy makers, if they want to build those types of industries,
Хэрвээ чиглэлийн салбарыг хөгжүүлэх гэвэл бодлого боловсруулагчдад анхаарах нэг гол зүйл бий. Үүнд төслүүд хэрэгжихэд дутагдаж буй хөрөнгийг тооцоолж, тухайн төслүүд геолог, хүрээлэн буй орчин, нийгмийн ашиг сонирхолд хамгийн их нийцэж байгаа эсхийг баттгах нь чухал. Монголын чухал ашигт малдамлын салбарын төлөвийг та хэрхэн харж байгаа вэ? Таны бодлоор ирэх 10 жилд Монголоос ямар чухал ашигт малдмал дэлхийн хэмжээнд хамгийн их нөлөөтэй байхаар байна вэ? Монголд зэсийн салбар нэлээд сайн хөгжсөн учраас би зэс гэж хэлэхээр байна. Одоогийн зэсийн зах зээлд эрд нийлүүлэлтийн зөрүү үүссэн байгаа. Мөн өмнөхтэй харьцуулахад дэлхийн даяар цахилгаанжуулалт явагдаж байна. Тэгэхээр эдийн засгийн талаас миний бодлоор зэс бол Монголд хамгийн гол чухал ашигт малтмал байх болов. Гэхдээ таны дурдсанчлан литий, газрын ховор элементүүд гээд баг нөөцтэй түүхий идүүд мөн үүрэг гүйцэтгэн. Зарим технологийн гол түүхийд болдог учраас мөн л чухал нөлөөтэй. Дунд хугацаанд харвал хятад улсын эрэлт хэр байхаар байна вэ? Дахин хэлэхэд ийм төрлийн таамаглал гаргахад хэцүү. Гэхдээ бидний ажиглалтаар түүхийн гол хэрэглэгчийн бааз суурь одоогоор хятадд байна. Одоогоор тус улс дийлэнх нийлүүлэлтийн сүлжээнд голлох үүрэг гүйцэтгэж байгаа. Тэгэхээр одоогийн холбоотод чухал байр суурьтай нь гарцаагүй. Мөн үйлдвэрлэлийн хүчин чадал ихтэй зарим томоохон төслүүдийг бид ажиглаж байгаа. Ирээдүйд тэдгээр ашигт малтмалыг хэрэглэх олон үйлдвэр бий болох төлөвтэй. Гол нь тэдгээр уурхайнуудын тэр их бүтээгдэхүүн зах зээлд гарах уу, олборлолт нь хизээ зогсох вэ гэдэг асуудал. Ямартай ч түүхийн гол хэрэглэгч нь хятад улс хэвээр байна гэдэг нь тодорхой харагдаж байна.